2-ийн 22 дахь бодлого. За штатууд бэхэлсэн эргэртэйгээр утсаар холбосон M1 нь 100 г. За өгдлүүдээ энд бичиж. M1 нь 100 г буюу Т.1 кг. За M1 гэж энэ ачааг хэлж байна. M2 нь 150 г буюу Т.115 кг. Энэ ачааг хэлж байна. Маста ачааг тогтжээ. Хэрвээ хоёр ачаа ижил өндөрөөс хөдөлж эхэлсэн. Анх ижил өндөртөөс нэр маань. Ижил өндөртөөс. Хөдөлж эхэлсэн бол ямар хугацааны дараа тэдгээрийн өндрийн зөрүү өөрөлд нэг бие нь энд ирэхэд, нэг бие нь энд ирэхэд нөгөө бие нь энд ирсэн гэсэн. Энэ өндрийн зөрүү нь 40 см буюу Т.4 болохоо гэсэн байна. Бид нар яг хоёр нэг бие нь нэг M1 маста ачаа дээшээ хөдлөн. Энэ бие бол дээшээ хөдлөн. Харин M2 маста ачаа доош хөдлөн. Тэгээд ямар хугацааны дараа энэ хоёрын хооронд өндрийн зөрүү 40 см болох бай. Өөрөөр хэлбэл бид нар хугацааг олно. За тэр хугацааг бид нар Т гэж тэмдэглэе. За өндрийн зөрүү нь 40 см болсон учраас энэ тус бүрийн явсан зам нь яг 20 см буюу Т.2 м болно. За одоо нэгдүгээр бид үүсэж байгаа өчтөдөө бүгдээрээ энэ зурган дээрээ зуръя. За M1 хөндөө хүч нь яг M1G хөндөө хүч нь X доошо. Усны татхууч дээшээ усны татхууч Т-гээр тэмдэглэж. За M1 маста би M2 маста биес бага маста учраас дээшээ хөдлөн. За тэгвэл M1 маста бид үүсэж байгаа нийлбэр хүч нь M1 А дээшээ чиглэл. За M2 маста бид үүсэж байгаа хүч бол хөндөө хүч нь энэ бид үүсэж байгаа хөндөө хүч X доошо усны татхууч дээшээ. За M2 маста бид доошо хөдлөх хүч нийлбэр хүч нь M2А доошо чиглэл. За энэ дээр хоёр ачааны хурдгалыг ижил аагаар тэмдэглэж. Яагаад аагаар тэмдэглэж байгаа гэхээр энэ хоёр би нэг нь дээшээ нэг нь доошоо хөдөлж байгаа боловч чиглэл өөр чиглэл хөдөлж байгаа боловч хурдныхын тоо хэмжээ ижил байна. За тэгвэл эхний бид үүсэж байгаа хүчний энэ зургаас нэгдүгээр бид үүсэж байгаа нийлбэр хүч нь M1A тэнцүү Т хүчээс хасдаг нь M1G байна. Энэ хоёрдугаар бид үүсэж байгаа хүчнээс нийлбэр хүч нь M2A тэнцүү M2G-гээс хасах нь Т байна. За энэ ягаад Т-гээс хасах нь M1G вэ гэдэг байна. Энэ би дээшээ хөдлөнө. Ямар хүчний үйлчлэл дээшээ хөдлөхөөр Т хүчний үйлчлэл. Т хүчний эсрэг M1G байгаа учраас хасж өгч байгаа. За энийг тайлбарлая. M2 маста би доошоо хөдлөж байгаа. За тэгэхэд ямар хүчний үйлчлэл доошоо хөдлөхөөр M2G гэсэн хүчний үйлчлэл доошоо хөдлөнө. Хөдөлгөөний эсрэг Т байгаа учраас энийг хасж өгнө. За одоо үндсэндээ тэгшлээ зохиоцсон чинь бид нар хурдгалыг олъё. За хурдгалаа яаж болов амархан байгаа шууд энээр тэгшлэг хооронд нэмчүүл яг усны татхууч Т-гүүд нь устна. Тэгвэл ижил гişүн А-г хаалнаас гаргачвал тэмдгийн өмнөх тэгшлэлүүдээс M1 дээр нэмэх нь M2 үрждэг нь А арталт нь тэнцвэрийн артал M2G-гээс хасдаг нь M1G. За эндээс хурдгал А-гийн тэгшлэлийг гаргаж ирэх юм бол бид нар M2-аас хасдаг нь M1-ийг хуваах нь M2 дээр нэмэх нь M1-ийг үрждэг нь G гарч ирнэ. Энэ G-г хаалнаас гарч байгаа. За эндээс массууд өгсөн байгаа G-гээ бид 9.8-аар бодоод өгдлөдөө орлогчтой хариугаа гаргах юм бол хурдгал А нь 196 м/сек квадрат гарч ирнэ. За бид хурдгалаа олцсон. За тэгвэл M2 маста би маань доошо 20 см явна. Тэгвэл энэ явсан зам нь S тэнцүү А Т квадрат багам 2 байна. Хөдөлгөөний тэгшлэл. Энэ тэгшлээс бүгдээрээ хугацаагаа олох юм бол Т тэнцүү 2S-ийг хуваах нь А язгуудаар болж өгнө. За энэ тэгшлэлийг бол хүүхдүүд өөрсдөө сурчих хэрэгтэй. За ингээд зам нь бол Т.2 м, хурдгал 196 м/сек квадрат. Энэ өгдлүүдэд орлуулаад тоон утгыг олох юм бол Т145 секунд гарна. Өөрөөр хэлбэл Т145 секундын дараа энэ хоёр ачаануудын хоорондын өндрийн зөрүү нь 40 см болох нь.